бидний одоо огрддаг асуудал байгаа. Ажилгүй байсан хугацааны дундаж хөлстэй цалин тэнцэх олгуур гаргуулна гэлгээл чирэгдэл яваад байдаг. Тэгэл олон сарын дараа нэг арэ гэж нэг цалин өссөн нэг нөх олгуур гаргуулдаг. Тэгэхээр энийг одоо ингээ хэлбэршүүлэх гэж байна. За нөгөө талаас таахан мэдчихэе одоо айлуудын сөөхийнхөө мөнгийг төлтгүүгээл одоо 5-10 сая төгрөг төлтгүүгээл. Тэгээд зөв захиалгын долооны одоо нийтээр нь таслалаа одоо яана гэдэг. Нөгөө нөхөр нь төлтгүү. Тэгэхээр энэ асуудлыг хүртэл шүүхээр ингээ оруулаа шийднэхээр нийтийн эрх ашиг тэр community-гийнхэн эрх ашигыг нь хангах тухай асуудал байж байна. Энэ дотор сөөхийн гишүүний үүргийн дагуу мөнгө өрөнгө гаргуулах асуудал орж байна. За бас барьцааны тухай асуудал байж байна. Тэгэхээр энэ бол 11 сая төгрөг дотроо багтаад нэхэмжил гаргах юм бол ингээ шуурхаа явь гэж байгаа нь бол яг маш одоо амьдралтай олон хүн чирэгдүүлсэн хохироодаг энэ зүйл бол бас одоо ингээ цаг хугацаагаар чи чаддсан бол тэгээд гаргаал авахгүйгүй гэл явдаг ийм яриа чи энэс үүдэлтэй шүү дээ. Шүүхтөр очил чи олон сар олно. Тэгээд чи яах юм гэдэг ингээ боддог. Гэхдээ энэ дэр би одоо асуух гэж байна. Энд одоо ингээд нийслэлийн одоо хувьд бол ингээд маргаануудыг харахад ингээд хэргийг дунджаар 109 оногт одоо шийдвэрлсэн байна. За ачаал багтаа газрууд дээр 37-аас 75 оног гэж байна. За энэ хууль гараад энэ хугацаа маань ер нь дунджаар одоо яаж буурах бол гэдэг. За гадныхан бол зардлыг нарийн тооцдог шүү дээ. Та хэд бол энд бол зардлыг бол нэг тийм нарийн тооцсон юм алга. Ер нь хэдийн ирийн зар одоо гарахаар байж байгаа нь зардал нь хэдийр буурах бол. Ер нь Европын холбооны чинь сүүлийн 20 жилд явуулсан бодлого нь бол бага үнийн дүнтэй иргэний эргээс гадна их үнийн дүнтэй бизнесийн одоо эргүүдийг хүртэл өрсөлдөөнтэй зах зээлийн нөхцөлд хугацаа алдахгүй байж өрсөлдөх чадварыг хангахын тулд яаж шуурхайлах уу гэдэг асуудал дээр чинь бол маш их ажилтцгаасан шүү дээ. Одоо олон удаа зөвлөмжүүд гарч янз бүрийн байдлаар явж байгаа. Тэгэхээр бид бага үнийн дүнтэй дээр энэ удаа ингэ хийж байна. Тэгэхээр их үнийн дүнтэй дээр ч гэсэн одоо цаашдаа бол яг тэр тухайн улсын бизнесийн өрсөлдөх чадварыг дэмжих чиглэлээр нь ажилт юм бэл. Тэгэхээр түрүүн би хин мөнх хөргөл гүшүүний хэлээд байгаа шиг тэр ер нь зохион байгуулалтын асуудал бол цаашдаа бол яригдтал байх л та. Шүүх байгуулах тухай хуулийн хүрээнд ч гэдэг юм уу тодорхой цэгцтэй одоо ингэ явах бах. Тэгэхээр би зардал хугацаа хоёр маань яг одоо ямар хэлбрээрээ нэгэн буух бол гэдэг юм уу шийдэгдэх бол. За энийг одоо зохион байгуулах нь мэдээж хэрэг одоо бас шүүхийнх нь тэр хэрэг хэн шийдвэртэй холбоотой сургалт тэр чиглэл одоо юм дээр бол авч үзэх л байх л та. Тэр энэ дээрээ бас өгмөр байна. Одоо бол иргэдэд яг энийг ярихад өнөөдрийг хилцэж байгаа асуудал бол яг иргэдийн сөөхийнхэн бол бүр хараа сууж байгаа асуудал болж байгаа байхгүй юу? Ажилгүй байгаа нөгөө нөх олгороо гаргуулж чадваагүй хүн энэ одоо өчнөө сар болно яандаа гэж байгаа хүн бол энэ их хурлын үеийг хараа сууж явах хэрэгтэй байхгүй юу? Эдгээр юу нь яг хийх гэж байна. Барьцааныхаа имийг хангуулж чадахгүй байгаа хүн бол бага хэмжээний одоо 5-6 сая юм авч чадахгүй байгаа хүн бол за энэ хууль гарчих юм бол ингээд шуурхаа юм шийдэгчдэг юм тогтолцоор орох юм байна гэж харахаар байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр нэг жоохон тийм тодруулга тайлбар саяны юмнууд төр хилж өгөөч тийм ээ. 11 сая доторх төрөгний жиний имийг бол бид чи илүү шуурхаа шийддэг болох гэдэг шүү дээ. А гэтэл хүмүүс чинь 5-6 сая төрөгний асууд өр зөөл янз бүрийн бодчор за тэгэл янз бүрийн гомдолтой байдаг шүү дээ. Тэгэл одоо ингээд өөхгүй юм гууцалдах юм. Тэгээ шүүхт нь өгөх юм, нөгөөдг нь шийдэхгүй юм. Ингээл үндсэндээ хохирох юм. А сөөхтөр бол үлдвэл энэ их гарч байгаа. Лавл одоо сөөх болгоны төр таахан одоо ингээ харах нэг давхурт нь баг ингээд хатцал байж идэг. Тэгэл одоо хүмүүс нь хамттай хохирын шүүгэл одоо гар. За асуулт нь тэр болохоо. Баян. За 80 дугаар микрофон. Халуун тушаал нэр хэлээд асуулт нь тэр. За. За та бүхэн өглөөний минь төргий. За миний бидээчхэн шүгч Баярмаа гэж хүм байна. Иргэний танхимын шүгэн шүгч. За Сухатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр хоёр тодорхой асуулт асуулаа. За эхнийх нь бол ер нь энэ хууль батлагдсанаар хэрэгний шийдвэрлэх ажиллагааны хугацаа хэрхэн үр дүнтэйгээр урагшлах юм бэ гэдэг асуултууд байна гэж ойлгож байна. За энэ асуултанд зөв миний би нэг за яг хуулийн төслийг цэвэр утгаар нь харах юм бол хуулийн төсөл энэ бага үнийн дүнтэй нэхэмжлэл гарснаар нэхэмжлэлийг хариуцагчид гардуулах буюу мэдэгдэх утас хөргүүлэх шүүх хуралдааны төв тогтох шүүх хуралдаан хийх за ингээд шийдвэр гаргах процессууд бол харьцангуй ердийн журамтай харьцуулбал хялбаршж байгаа. Өөрөөр хэлбэл
хугацаа тухайн тухайн шат бүр дээр алдахгүй байхыг аль болох өнөөгийн нөгөө цахим системтэйгээ уяжгаад богиносхыг хичээж байгаа зарчмын хувьд. Гэвч энэ дээр бол ядч байхгүй манай улсын өөрийн нэг бэрхшээлтэй онцлог байна л да. Тэрний үгээр хаягчлтын асуудал. Ер нь иргэний шүүхтэр хугацаа удаадаг хоёр том шалтгааны нэг нь энэ хаягчлттай үеигддэг. Иргэний шүүх өөрөө нэхэмжлээ хүлээж авдаг, өөрөө гардуулдаг, өөрөө мэдгэдэх хувь цорлын таваа хийдэг процесс ажиллагаатай түн тусалдаг ямар нэгэн одоо бусад систем гэж байдаггүй. А гэвч манай иргэдийн бол нилээдгүй хувь нь хаяг дээр байдаггүй, хаяг тодорхойгүй. А ер нь хаягчлалтын систем бол нэгэд одоо ард орхигдсон гэж хэлж болно. Энэ бол иргэний шүүхийн үйл ажиллагаанд хамгийн том сүргээр нөлөөлдөг, нэр хүндтэн ч гэсэн сүргээр нөлөөлдөг хүчин зүйл байдаг. А хоёр дахь нь бол мэдээж шүүх хуралдаан хойшилж байгаа олон удаа шүүх хуралдаан зохицын хүсэл төр хойшилж байгаа тохиолдол байгаа. За энэ хоёрыг хоёулангийн аль болох одоо өнөөгийн дэд бүтцэдтэй суурилж байгаа шийдхийг зорьсон байгаа. Тэгэхээр энэ мэддэх хуудас гардуулах, тов тогтоох, нэхэмжлэг гардуулах, хариу тайлбар авах хялбаршилсан одоо сайн процессыг бий болгож өгснөөрөө өнөөдөр тохирсон одоо процессыг бий болгож өгснөөрөө энэ хэрэг кино шийдвэрлэх ажиллагааны дундаж 109 хоногийн хугацаа ядаж одоо хоёр дахин багасгах болов гэсэн найдлага байгаа. Гэхдээ энийг бол одоо үнэхээр хаанч хинч баталгаа хэлэх бол боломж واخгүй. Гэхдээ аль болох богиносхыг хичээж байгаа. Эхлээд иргэний ердийн журмынхаа дагуу мэддэх хуудас юм аа хөргүүлнэ. За үгүй бол бид нар одоо өнөөдрийн технологийн бас дэвшилтэд бусад замуудыг хэрэглэнэ гэсэн ийм бодолтой гоор энэ хуулийн төсөл боловсрогдож байгаа. Тэгэхээр энэ агуулгаараа бол хугацаа бол ямар нэгээр багасах байхаа. Харин шүүх хуралдаан олон уд хоошилдог нөхцөл байдлыг бол иргэний энэ хэлбэр ажиллагааны кино шийдвэрлэх ажиллагааны үндсэн зарчим болж байгаа. Нэгдүгээрт үр дүнтэй байх, хоёрдугаарт мэтгэлцээний зарчим. За хариулт яхаа. За гүцээгээ төрөлбөлчээ. Баримаш өгч. Мэтгэлцээний зарчим аман биш, цаасан суурь дээр явах гэсэн үндсэн зарчмыг хуулийн төсөлд одоо нэлээн хүчтэй суулгаж өгөөгаараа тэгээ аргашаа бусад залтуудаараа дэмжиж байгаагаараа шүүх хуралдаа олон удаа хойшлуулах боломж бол хязгаарлагдах юм. Тэгэхээр энэ агуулгаараа бол сая ярьж байгаа 109 хоног маань хамгийн багадаа хоёр дахин багасах энэ нөхцөл байдал руугаа дөхөх болов уу гэсэн ийм алдаагаар хуулийн төсөл дээр ажилласан байна. За тодруулах юм аа. За Сүхбаатар гишүүн тодруулж асаая. За би тодруулж асуух гэж байли. Ер нь зүгээр манай энэ ажлын хэсгийн улсууд ч гэсэн одоо хөдөлсөн сайд байж чинь хэлэх юм нь аль болохоор одоо энэ дээр сая бол Баярмаа шүүгчийн хувьд бол 100 сонгог маань бол ер нь хоёр дахин багасах байхаа гэж байна. Тэгэхээр яг тэр чиглэл рүү оруулах хэмжээнд л нөгөө заалт зохион байгуулалтын юм анхаарах хэрэгтэй. Мэдээж энэ хуульчин бол яг юугаар шийдэгдэхгүй л дээ хууль баталснаар шийдэгддэггүй. Хуулийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны зохион байгуулалт явц хэвшүүлж байгаа соёл арга барил техниктэй холбоотой асуудал байдаг. Тэгэхээр энэ хууль ингээд батлагдаад гараад ирэхээр зэрэг аль болохоор яг л тэр хуулийнхын зорилго руу л орох хэрэгтэй. Зардал буурна, хугацаа буурна. За энэний төлд төө юу яах вэ? Тэр техник хэрэгслийн ашиглах байна уу? Тэр одоо тэр зохиогчдод одоо юм уу маа гардуулдаг, баримт бичгээ өргүүлдэг, ярьдаг тэр асуудлууд нь яах вэ? Олон удаа хойшлохгүй байх гэдэг юм уу? Энэ л чухал ш. Одоо энэ үеийг ингээд батлагдахад хүмүүс бол тодорхой хэмжээний юм хөнгө гүнгүн байх. За, зочилцсон лээ. Улсын хурлын гишүүн Эрдэнэ Бат, Ундрам, Өнөр Болор нарын гишүүдийн уриалгаар Сэлэнг аймгийн Мандал сумын хэрэг тасганы ерөнхий уулзалтын сургуулийн 10 ангийн багш сурагчид төрийн ордон улсын хурлын үйл ажиллагаатаа танилцж байна. Эрхэм багш сурагчид та бүхэнд сургуулийн өндөр амжилт сайн сайхан бүгдийг хүргэе. За. За одоо Жамбын Батсүр гишүүн асуултаа